Сайн мэнд үзэгчдээ 7 оны анхлах үйл явдлаас таймлаг үүрдэг факт энд эксперт тайм хөтөлбөр хэлж байна. Анхаарлаа хандуулна уу? Студи сэтгүүлч баримаа ажиллаж байна. Үндс соёлын өөрчлөлтийн төсөл улсын хурлын босхийг давлаа. Засгийн газар үр төлбөрүүдэд цэгцэлж эхэллээ. Монголын ерөнхий сайд алсан инх сайхныг тавталгын хөрөнгө оруулалтын гэрээтэй холбоотойгоор баривчсан саатулсан ч суллаа. Монголын ядуурлын хэмжээ 2018 оны байдлаар 28.4% болж 1.2 пунктээр буурлаа. За өнгөрсөн 7 хоногт удаан хугацаанд яригдсан үндсэн хуулийн өөрчлөлтийг улсын их хурл хэлэлцэж эхэллээ. За өнгөрсөн 7 хоногийн улсын их хурлын байнгын хороодор үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцэх эсгийг одоо дэмжсэн. За улмаар улсын хурлын нэгдсэн чуулганд оруулснаар улсын их хурл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг хэлэлцхийг дэмжсэн юм а. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг улсын их хурлд ерөнхийдөө 20 гаруй жилийн хугацаанд 3 удаа оруулсан байдаг. За гэвч үндсэн хуулийг 1992 онд баталж, за 2000 онд мөн өөрчлөлтийг оруулснаас хойш өнөөдрийн хэмжээнд яригдж байгаа шиг ийм томоохон хэмжээний өөрчлөлт хийгдэж байгаагүй юм. За 2017 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах ажлын хэсэг байгуулж ажиллаж эхэлсэн. За үүнтэй холбоотойгоор ажлын хэсгийн зүгээс бас үндсэн хуулийн ямар өөрчлөлт оруулах вэ гэдэг хуулийн нэслийг ерөөхдөө боловсруулж ард нийтийн санал асуулгыг авах гэх мэтэр нэлээд өргөн хилцүүлгийг өрнүүлсэн. За ингээд улсын хурлд яг одоо хилцэгтгээр өргөн барьж оруулж ирсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хуулийн нэслийг харуул нийтдээ 20 орчим зүйлд өөрчлөлт оруулахаар тусгсан байна. За мөн 42 заалтад нэмэлт өөрчлөлт оруулахаар тусгжээ. За үндсэн хуулинд оруулах нэмэлт өөрчлөлтийг ерөнхийд нь аваад үзвэл 4-5 багц асуудалд үнийг хувааж болно. За нэгдүгээрт нь улсын хурлын хариуцлагатай байдал үйл ажиллагааг сайжруулах өөрчлөлт орж ирсэн байна. За хоёрдугаарт гүйцэтгэх хэрэг мэдлийн тогтвортой байдлыг хангах өөрчлөлтийг оруулахаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд тасгаж өгсөн байна. За мөн түүнчлэн шүүрх эрх мэдлийг хараат бус байлгах шудраг болгох асуудлыг бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд тусгаж өгсөн байна. За мөн хүнчлэн нутгийн удирдлагын тогтолцоог боловсронгуй болгох, за намын чиг үүрэг санхүүжилт үйл ажиллагааны зарчмыг тодорхойлох, үндсэн хуулийн цэцгийн гишүүнд тавигдах шаардлагыг дээшлүүлэх гэсэн хэд хэдэн томоохон асуудлыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд тусгаж оруулж ирсэн байна. За ингээд өнгөрсөн 7 хоногт бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцээ гэдэг шийдвэрээ улсын их хурл гаргасан. За улмаар улсын хурлын нэгдсэн чуулган дээр үндсэн хуулинд оруулж байгаа дээрх одоо томоохон багц асуудлуудаар хэлэлцүүлэг эхэлсэн байгаа маа. За хамгийн эхэнд бол улсын хурлын хариуцлагатай болгох, за үйл ажиллагааг нь сайжруулахтай холбоотой нэмэлт өөрчлөлтүүд байгаа. За тухайлбал улсын хурлын чуулганы үйл ажиллагааг боловсронгуй болгох асуудал дээр улсын хурлын чуулган хагас жил тутамдаа нэг удаа 75-аас доошгүй ажлын өдөр чуулна гэдэг ийм өөрчлөлтийг оруулж ирж өгсөн байгаа. За энэ бол 2000 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотойгоор орж ирсэн зүйл заалт байгаа юм. За ингэснээр улсын хурлаас илүү бүтээлч болж чадна гэж үзэж байгаа юм а. За түүнчлэн улсын хурлыг хариуцжуулах ажил дээр за улсын төсвийг хилцэж батлахдаа засгийн газрын зөвшөөрлөгөө зардлыг шин төрөл үүсгэх зарлага нэмэгдүүлэхийг хориглоно гэж оруулж ирж өгсөн байгаа. За үзэгч та бүхэн сайн санаж байгаа. За улсын хурл дээр улсын төсвийг хилэлцэх үед улсын хурлын гишүүд өөр өөрсдийнхөө тойрог бүрт хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлуудыг татахыг одоо хүсдэг. За үүнтэй холбоотойгоор одоо өөр өөрийн тойрог дээр засгийн газраас оруулж ирсэн төсөлтөй холбоогүйгээр шинэ зардлуудыг оруулж ирж суулгуулах гэх мэт ийм зүйлс бас түгээмэл ажиглагддаг. За гэтэл энэ нь бол нөгөө засгийн газрын нэгдсэн бодлогыг тарамдуулдаг, засгийн газраас одоо төлөвлөсөн ажлуудыг бас хэрэгжүүлэх боломжийг олгодгүй ийм одоо сөрөг үр дагавартай байдаг. За тийм учраас нэгдсэн бодлогыг үгүй хийдэг. За гишүүн бүрийн тойрогтой өөр өөрсдөө одоо үзмжээр тухайн тойрогтой нэр хүнд олж авахын тулд хуваарлуулдаг, нэмж суулгуулдаг энэ зардал гэх мэт асуудлуудыг байхгүй болгохын тулд засгийн газраас зөвшөөрөл авсан тохиолдолд зардлын шин төрөл үүсгэх зарлагыг нэмэгдүүлэх энэ асуудлыг зөвшөөрнө. За хэрвээ засгийн газар зөвшөөрөхгүй бол дээрх асуудлыг зөвшөөрөхгүй гэдэг байдлаар
бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд тосгож өгсөн байгаа нь нэлийн олон хүний бас сайшаалыг хүртсэн ийм зүйл залт байна. За, ер нь бол энэ улсын хурлын хариуцлага үйл ажиллагааг сайжруулахтай холбоотой 3 4 5 ч томоохон асуудал байгаа. За, эдгээрээс онцолж хэлэхэд дээрх 2 зүйл залт байна. За, үүнээс гадна улсын хурлын хурлал сонгуулийн тогтолцоо журмыг хуулиар тогтоож өгнө гэсэн бас нэг ийм зүйл залт орсон нь өнгөрсөн 7 хоногт бас энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлыг улсын хурлаар хилэлцэх үед гишүүдийн зүгээс зарим нэг бас шүүмжлэлтэй тулгарч байсан. Хэрвээ улсын хурл үндсэн сонгуулийн тогтолцоо журмыг улсын хурл хуулиар тогтоодог болчих юм бол сонгуулийн тогтолцоог өөр өөрсдийн үзмжинд тааруулж тухайн одоо эрх баригч олон холсон нам шийдвэрлэх гэж оролдох орлогууд тасралтгүй явагдана гэж зарим улсын хурлын гишүүд болгоомжилж байгаа юм. За, яг энэ асуудал дээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн ажлын хэсгийн зүгээс ямар тайлбар өгснэг одоо үзэгч авахын хүргэе. Цаашид бид нэр улс орны хөгжлийн чиг хандлага энэ томоохон том төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлээ. Улсын төсвийн мөнгийг жалга давны үзлээр тойргийн маягаар зарцуулдаг явдлыг хязгаарлын хазаарлыг үл сонгуулийн тогтолцоонд бас тодорхой хэмжээнд өөрчлөлт оруулж хөгжлийнхөө зүү тогтолд нийцүүлж явах ийм шаардлага байгаа гэвэл байгаа юу гэвэл байгаа гэж би ойлгодог. За, юутай згэлээ гэсэн энэ одоогийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр сонгуулийн тогтолцоо гэдэг үгийг оруулъя. Энэ бол 20 онд хэрэгжихгүй. 24 магадгүй 28 онуудад энэ хөгжлийнхөө чиг хандлага зүү тогтолд нийцүүлж энэ сонгуулийн тогтолцоонд дээр бид нар өөрчлөлт оруулах шаардлага байгаа эсэхийг парламент шийдэл гэдэг ийм агуулгаар ажлын хэсэгт ярилцчихэж ингэж оруулж ирсэн зүйл. За, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд тусгсан дараагийн нэг чухал багц асуудал бол засгийн газрыг тогтвортой ажиллуулах, засгийн газрын эрх мэдлийг нэмэх асуудал байгаа. За, яг өнөөдрийн байдлаар бол үзэгч та бүхэн сайн мэдж байгаа. Монгол улсад үйл ажиллагаа явуулсаар ирсэн засгийн газруудын дундаж наслалт 1.6 жил байдаг. За, үндсэндээ Монгол улсад ардчилсан одоо парламентийн засаглал тогтсноос хойш 10 гаруй засгийн газар үйл ажиллагаагаа явуулсан байдаг ч дунджаар одоо 1.6 жилээс дээш нэг засгийн газар үйл ажиллагаа явуулж исэн тохиолдол байдаггүй. За, энэ нь одоо засгийн газрыг тогтворгүй ажиллуулах улмаар төрийн бодлогын залгамж халааг алдагдуулах төр нэгдсэн бодлогоор залгамж халаатаа улс орон хөгжих зэрэг энэ байдал бол сөрөг нөлөө үзүүлж ирсэн учраас засгийн газрыг цаашдаа тогтвортой ажиллуулах эрхцээ орчныг бүрдүүлж өгөх ёстой гэж үзсэн. За, тийм ч учраас энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд засгийн газрыг тогтвортой ажиллуулах засгийн газрын бас эрх мэдлийг тодорхой хэмжээгээр нэмж өгөх ийм одоо зүйл залтуудыг бас тусгаж өгсөн байгаа маа. Засгийн газрыг тогтвортой ажиллуулах зам мөн хариуцлагатай байхын тулд ерөнхий сайд өөрийнхөө танхимыг бүрдүүлдэг байх ийм хуулийн өөрчлөлтийг мөн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд тусгаж оролцож байгааг ажлын хэсгийн гишүүдийн зүгээс хэлж байна. За, ерөнхий сайд өөрөө танхимаа бүрдүүлдэг болсноор хариуцлага хяналтын тогтолцоо алдагдахгүй юу гэдэг болгоомжлолыг бас олон нийтийн зүгээс тавьж байгаа. Тэгвэл ажлын хэсгийнхний зүгээс ерөнхий сайд өөрөө танхимаа бүрдүүлэхээс гадна танхимын гишүүд нь муу ажиллал, энэ хүнийг одоо муу ажилласан, тухайн хүний ажил муу байсан мөн ерөнхий сайд өөрөө хариуцлага хүлээнэ гэдэг байдлаар тайлбарлаж байна. Ерөнхий сайд нь одоо танхимынхаа сайд нарыг өөрөө томилдог, чөлөөлдөг энэ асуудлыг бол оруулж өгч байгаа юм байна. Энэ маань өөрөө хэр бас оновчтой бас магадгүй одоо нөгөө ерөнхий сайд ингээд танхимынхаа сайд нарыг томилно гэхлээр өөрийнхөө хүмүүсийг одоо ингээд томилчих юм бошгүй лөө шийдтэй гэдэг юм гарцах болно гэж байна. Тийм, шууд таны хэлж нь бол тэгж л бодож байгаа юм. За, өөрийнхөө хүнийг бүрдүүл. Тэгэхээр хариуцлага нь өөрөх гэдэг санаа өстой. За, одоо юу гэдгийг нэг асуудал болно шүү дээ. Энэ сайд ч юм уу ажиллаа, энэ салбарт нь асуудал гарлаа. Тэгвэл ерөнхий сайд шууд хариуцна. Өөрөө хариуцна. Ямар хүн олж сонгосон юм, эмгэрлийн бос хүн сонгосон юм, хариуцлагагүй ажилласан юм. За, тэгэхээр нэгдүгээр өөрийн толгойдоор буун. Хоёрдугаар нь их хурлын гишүүдээс хэрвээ засгийн газар үнэхээр ажиллаа хийж чадахгүй байна гэж үзвэл 19 гишүүн санал нэгдээд 4-1 гэж байна, тийм ээ. Санал нэгдээд огцруулах саналаа их хурлаар хилцүүлж байна. За, энэ тохиолдолд нэг орж байгаа өөрчлөлт нь огцруулах санал гаргалаа шүү дээ. Би одоо хэнийг чимгийг огцруулъя. Эдний засгийн газар муу ажиллаж байна. Кабинет таман бүрдүүлсэн байна, мэрэгжлийн биш. Огцруулах үндэс байна гэдэг ингээд тооч. Тэгвэл давхар оруулж ирэх юм нь дараагийн ерөнхий сайдын нэр юм бэ, хамт оруулж ир гэдэг.
Тэгээ энэ нь юу сэргийлэх чаа гэхээр одоо болตก үйл явцыг харахтар штэ тийм ээ. Эхлээд нэг унгаач. Унгаах үед тэр санагдаад тэгээ унгаая гээд. А гэтэл дараагийнх нь хинбэ гэдэг далд нөгөө тэмцэл нь явд юм байна л да. Одоо фракц хоорондын асуудал, бүлэглэл, нам хоорондын асуудал ингэ болоод байдаг. Тэгэхээр одоо унгаах санал орж ихтэй л ойлгомжтой юм. Хинт санал өгөөд хэнийг унгаагаад хэнийг болох гэж байгаа бүгд төрөө санал өгөхдөө арах хэрэгтэй байхгүй. Тэгээд тэмн дээр нь санал нэгдчихвэл санал өгвөл тэргээ дэмнэн гэсэн. Тэгээ хамгийн гол нь зөвхөн засгийн хэмжээнд ингээд докторгүй байдал өглөөд гэдэг юм уухээр үгүй юм байна л да. Явцыг хараа л те. Засаг унлаа яам дотор хөдөлгөөн авдаг. Яам төр хөдөлгөөн орно агентлаг байгуулах. Агентлаг байгуулах нотгийн удирдлага. Ингээд яваад байгаа чинь бид нар яаж нөгөө хөгжил доктортой хөгжил байнгын одоо өсөлт ярих юм бэ? Ингээд залхамжийн залхамж халаатай төрийн албаны бодлого ирч чадхаа болчиход байгаа байхгүй. За тэгвэл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд ерөнхийлөгчийн асуудлыг хэрхэн тусгаж өгсөн нь бас олонний анхаарлыг татж байгаа юм. За ерөнхийлөгчийн эрх мэдлийг багсгаж байна. Ерөнхийдөө засгийн газрын эрх мэдлийг нэмж байна гэдэг нэг шүүмжлэл байдаг. За тэгвэл ажлын хэсгийн зүгээс ерөнхийлөгчийн эрх мэдлийг багсгаж засгийн газрын эрх мэдлийг нэмсэн зүйл байхгүй бусад хуулиудаараа зохицуулагдаад явна гэдэг тайлбарыг хэлж байгаа. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөн дээр орж ирсэн анхаарал татж байгаа нэг асуудал нь Монгол Улсын ерөнхийлөгч нэр дэвшигчийг 5 жилээр сонгоно. За ингэхдээ нэр дэвшигч нь 55 насны доод хязгаартай байна гэж зааж өгсөн байгаа. За үүн дээр нэг олон нийтийн зүгээс гаргаж байгаа шүүмжлэл нь 55 нас гэдэг бол тэтгэврт гарах босхын одоо доод хэмжээ. За тийм учраас Монгол Улсын хуулинд зааж өгсөн тэтгэврт гарах насны доод босгоор ерөнхийлөгч нэр дэвшигчийн насны босгыг тогтоож байгаа нь бас зохисгүй зүйл юм а гэдэг ийм шүүмжлэл байгаа юм. За үүнийг бол бас хилцүүлгийн явцад засаад явах боломжтой гэж ажлын хэсгийн зүгээс тайлбарлаж байна. За Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд энэ удаад орж байгаа томоохон нэг өөрчлөлт нь шүүхийн хараатус байдлыг бий болгох асуудал юм а. За ер нь бол Монгол Улсад өнөөдөр шүүх хараатусаар ажиллаж чадахгүй байна. Томилсон хүндээ өвөлчилж байна. Шудраг бус байна гэдэг шүүмжлэл газар авсан. За үүнтэй холбоотойгоор шүүх хууль хяналтын байгууллагуудад итгэх ард иргэдийн итгэлч гэсэн сулраад байгаа. За зөвхөн ард иргэдийн итгэлч биш. Төрд ажиллаж байгаа төрийн түшээтийн хувьд ч гэсэн шүүхийн байгууллагын шудраг үйл ажиллагаанд эргэлзэж байна гэдгээ сүүлийн үед маш хүчтэй илэрхийлэх болсон. За үүнтэй холбоотойгоор шүүхийн байгууллагад ажиллаж байгаа шүүхийн удирдах төвшний ажилтнуудыг халд солих ажил өнгөрсөн хаврын туршид нэлээд идэвхтэй үргэлжилсэн. За үүнтэй холбоотойгоор үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дүгнэлтээр хууль шүүхийн байгууллагын удирдлагуудыг хальт солилцолдог хууль эрх зүйн орчныг ч гэсэн улс их хурал бүрдүүлж за улмаар хууль хяналтын байгууллагын удирдлагуудыг хальт солилсон ийм үйл явдал ч гэсэн өрнөснөйг үзэж та бүхэн санаж байгаа. За тэгвэл энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нь шүүхийн хараат бус байдлыг хэрхэн тосгосныг сэтгүүлч алтан хөгийн бэлтгэсэн мэдээгээр үзэж та бүхэнд хүргэе. Монгол Улсын үндсэн хуульд хүн бүр хууль шүүхийн өмнө тэгш хэрэгтэй гэж заасан. Гэвч энэ залт өнөөдөр эсрэгээр. Өөрөөр хэлбэл шүүгчид томилсон хүндээ эсвэл эрх мэдэлтэй нэгэнд үйлчлэх нь нууц биш болжээ. Монгол Улсад 511 шүүгч байна. Гэтэл үүний 376 шүүгчтэй холбоотой 234 гомдол өнгөрсөн онд шүүхийн ерхий зөвлөлд иржээ. Мөн шүүгчдийн 34% нь хит нэг талыг барьж шийдвэр гаргасан. 24% нь хуулийг буруу хэрэглэж хэрэг маргааныг шийдвэрлсэн гэдэг судалгаа байна. За иймээс шүүхийг хараат бус шудраг болгох ямар зохицуулалт үндсэн хуулийн өөрчлөлтөөр орж байна вэ? Тэгэхээр үндсэн хуулийн өөрчлөлтөөр оруулж өгж байгаа энэ өөрчлөлтөөр бид нар Монгол улсад яаж хараат бус мэрэгжлийн шударга, ёс зүйтэй, мэдлэг чадвартай ийм шүүхтэй шүүгчтэй байх уу гэдэг асуудлыг л тавих хэрэгтэй гэж ойлгож байна. Сүүлийн үед сэтгэл хөдлөлж байгаа олон зүйл болж байгаа шүү дээ. Та бүхэн бүгдээрээ санаж байгаа. Монгол улсын хууль зүйн сайд одоо хууль зүйн сайд дээр 4 удаа ажиллаж байсан хүн бол Монгол улсад одоо шударга шүүх байхгүй. Монгол улсын шүүх улс төрийн хараат болсон. Захиалгын шүүхтэй улс орон болсон гэдэг энэ мэдгдлийг хийж байгаа. Энэ бол их хариуцлагатай мэдгдэл. Өмнө нь бол бид нар зөвхөн шүүхийн ерхий зөвлөгсөн залтал үндсэн хуулийн дор байсан. Одоо энийг бид нар салгаад томилтгүн шүүхийн ерхий зөвлөл хариуцлага нь бол хариуцлагын шүүгч хариуцлагын зөвлөл гэсэн байтал ингээд хоёр ангилж байгаа. Хариуцлагын зөвлөл болоод тэрэн дээр нь аль алин дээр нь иргэдийн өөрсдийнх нь но шүүгч бас хүмүүсийн төлөөлөл өөрөөсөө орж ирж байгаа учраас хайрцангуй гайгүй болох уу гэж ботно гэсэн ийм төсөөлөлтөй байгаа. Ягаад ийм төсөөлөлтөд ийм ихтгэл найдвар байгаад байгаа юм бэ гэхээр бусад улсад яг иймэрхүү жишгтэй явж байгаа. Тэгээд тэрэн ч гэсэн айгүй ихтэй ажиллаад учраас энэ гол гол утс юм аа.
Энэ үндсүүлд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөл хэрвээ яг энэ хэлбэрээр батлагдах юм бол шүүгчийн хариуцлага хараат тус байдал бол дээшлэнэ гэж харж байгаа. Ягаад тэгэхээр нэгдүгээрт шүүгчийн хариуцлагын зөвлөл гэсэн юм бие даасан зөвлөлийг байгуулад яг энэ шүүгчийн ёс зүй сахилгатай холбоотой асуудлыг бүрэн цогцоор нь бүрэн гүц шалгах юм их мэдл бол хуулиар олгогдно. Дээрээс нь энэний бүрэлдэхүүн нь бол одоо 3 иргэн, 3 эрдэмтэн, 3 одоо шүүн тасалгаа ажлын туршлагатай хуульч хүнлэнгийн бүрэлдэхүүн шийдэх учраас маш сайн шалгаж тогтооно. Хариуцлага хүлээх юм шийдвэр гарах боломжтой. Нөгөө талаар хараат ус байдлын балансыг хангах үүднээс бас шүүхэд гомдол гарах эрх нь дээд шүүхэд гомдол гарах эрх нь нээлттэй байж байгаа. Тэгээ энэ хоёрын баланс хангагдаад ирэхээр ерөнхийдөө бол шүүгчийн хариуцлага дээшнэ гэж харж байгаа. Шүүх засаглалын хараат ус ажиллаж чаддаггүй шалтгаан нь шүүгчдийг томилох, сонгон шалгаруулахтай хитэх улс төрийн нөлөө ордогтой холбоотой. Иймээс үндсэн хуулийн өөрчлөлтөөр ялангуяа ерөнхийлөгч шүүгчдийг томилтхийг хязгаарласан заалт оруулсан байна. Улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчийг манай тогтолцоогоор бол манайхтай төстэй тогтолцоотой улс орнууд бол парламент нь 3-2-оор томилдог байгаа. Ерөнхийлөгч дээд шүүхийн бүх шүүгчдийг томилно, барс ерөнхий шүүгчийг бас томилдог. Ингэж болох юм уу? Америкийн нэгдсэн улс, Англи, Саксоны орнууд бол бүх шүүгч нарыг конгрессоос буюу одоо эрх бүхий байгууллагын томилдог болохоос биш. Ингэж дураар нь дөрвүүлж болохгүй. Манайх бол ерөнхий шүүгчийг бол парламент нь 3-2-оор томилдог болох зүйтэй болов уу гэж би ойлгож байна. Энэ удаагийн төсөл дээр шүүхийн ерөнхий зөвлөлийг ямар арга журмаар, ямар бүрэлдэхүүнтэйгээр томилох юм бэ гэдгийг зааж өгж байгаагаар давуу талтай. За, ингээд шүүхийн ерөнхий зөвлөл ингэж бүрдснээр улсын дээд шүүхийн шүүгчийн томилгоо бол хийгдэн. За, энэний дараа дээд шүүхийн ер нь бүх шатны шүүхийн шүүгчийг бол Монгол улсын ерөнхийлөгч томилдог байсан. Одоо байгаа байсан энэ одоо байгаа. За, энэ нэмэлт өөрчлөлтийн гол одоо өөрчлөлт бол ерөнхийлөгч буюу одоо энэ томилдог биш батламжлах ийм одоо чиг үүрэгтэй болж орж ирж байгаа. А харин шүүгчийг одоо үндсэндээ тэр мэдлэг, туршлага, ёс зүйн талаас нь шалгуурын тавьж томилох чиг үүрэг нь бол энэ ерөнхий зөвлөл гэдэг байгууллагад ирж байгаа. За, буцаад шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийг эгүүлэн датах ёс зүйн хариуцлагууд нь бол шүүхийн тухайн хуулиндаа сууж өгөхөөр ингэж төлөвлөгдөж байгаа. За, өнөөдөр шүүхийн ерөнхий зөвлөл шүүгчдийг сонгон шалгаруулж ерөнхийлөгч томилдог. Тэгвэл үндсэн хуулийн өөрчлөлтөөр шүүхийн ерөнхий зөвлөл сонгон шалгаруулна, гэхдээ ерөнхийлөгч томилох бос зөвхөн батламжлах юм байна. Мөн шүүхийн ерөнхий зөвлөлийг 10 хүний бүрэлдэхүүнтэй болгож 5-ыг нь шүүгч, 5-ыг нь иргэдээс бүрдүүлнэ. Мөн шүүгчдийн хариуцлагын зөвлөл гэж 5 хүний бүрэлдэхүүнтэй шинэ бүтэц бий болно. За, ингэснээр шүүх хараат бос шудраг ажиллах нөхцөл бүрдэх юм байна. Мөн үндсэн хуулийн цэцтэй холбоотой цэцэн гишүүдийг сонгох томилох хугацаатай холбоотой нарийн залтуудыгч үндсэн хуулийн өөрчлөлтөнд тосгочээ. За, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нь нутгийн удирдлагын тогтолцоог боловсронгуй болгох асуудлыг мөн тусгаж өгсөн байгаа. За, үүн дээр хамгийн гол анхаарал татаж байгаа асуудал нь нутгийн өөрөө удирдах байгууллагын удирдлагыг ард иргэд өөрсдөө томилдог болох энэ асуудал бол нэлээд анхаарал татаж байгаа. За, гэхдээ энэ бол аймаг нийслэлийн засаг дарга дээр яригдахгүй, за, сум дүүргийн засаг дарга дээр яригдах асуудал байгаа маа. За, аймаг нийслэлийн засаг даргаыг аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас нэр дэвшүүлээд ерөнхий сайд бол томилох байгаа. За, харин сум дүүргийн засаг даргаыг тухайн нутаг дэвсрийн иргэд 4 жилийн хугацаагаар сонгоод аймаг нийслэлийн засаг дарга 15 хоногийн дотор батламжлахаар энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд тусгаж өгсөн байгаа маа. За, мөн түншлээ орон нутгийн өөрөө удирдах байгууллагыг одоо байгууллагын тогтолцоог боловсронгуй болгох асуудал дээр шинээр орж ирж байгаа нэг зүйл бол тухайн орон нутаг татвараа одоо өөрсдөө тогтоох ийм боломжийг олгож байгаа нь бас онцлог байгаа. За, гэхдээ энэ өөрчлөлтөн дээр бас баггүй шүүмжлэл гарч ирж байгаа. За, сум орон нутаг болгон тус тустай татвар тогтоогоод маш олон толготой замбраагүй зүйл болох юм биш үү гэдэг ийм шүүмжлэл байгаа. За, тэгвэл ажлын хэсгийн зүгээс ямар төрлийн татварыг тухайн сум орон нутаг өөрсдөө тогтоож болох вэ гэдгийг нарийн зааж өгсөн гэдгийг хэлж байгаа юм. За, ер нь бол орон нутгийн бие даасан байдлыг бий болгох асуудалтай холбоотойгоор энэ одоо орон нутаг өөрөө татвараа тогтоодог байх энэ асуудлыг оруулж ирж байгаа гэдгийг ажлын хэсгийн зүгээс тайлбарлаж байгаа. Татварын хувьд бол хязгаарт би нэг хашилтан том хашилтан юу гэхээр хуулиар тогтоосон хязгаарын хүрээнд татвар тогтоох хэрэгтэй шүү гэж хэлж байгаа. Тэгэхээр хууль хэлнэ гэсэн үг ямар хүрээнд вэ? За, сум зөвхөн түгээмэл тархацтай ашт малтмлын хувьд
ус ашигласны амтэн одоо ясны үлээ амтнаас гарах нэрхтээ загсны ингээ энэ нэг тогтоох хэрэгтэй гэдэг нэг дүрт хуулийн нь хоёр дахь магадгүй хэмжээг нь хэлэх ба тэтгэс хэдийн хооронд ч бүр ингээ сул бол тавьчихгүй гэдэг бүр сул тавьчих юма бас хэлнэ тэтгэс хэтрэхгүй ч гэдэг юм уу тэгэхээр хууль хэлнэ шууд ингээ автономт ирэх үүрт нөгөөд байгаа юм бол биш тэгэхээр хууль хэлнэ яагаад хууль хэлэх ёстой гэхээр нэгдмэл ус тийм учраас хууль хэлэх ёстой тэгхгүйгээр засаг дарга болгон юм уу те иргэдийн хурл болгон тийм шийдвэр гаргаад ич таарахгүй тэр ойлгомжтой тэгтээ нөгөө талаас мартаж болохгүй нэг зүйл юу вэ орон нутгийн болго өөр үүдэг за тэр газар нэг чулуутай чулуу экспортлох боломжтой энэ газар надаа хөстэй а энэ газар магадгүй газар тариал эргэлдэг энэ бол ойтой гэт ингээд энэ бол говь гэд тэр өөр нөхцөл байдлаа тохируулаад шийдвэр гаргах зайлшгүй хэрэгцээ байдаг тэднэрт өөртнө тэрийгэ тэгвэл та нар одоо шийдэх боломжтой бол эрхийг нь өгч чинь тэр бид нар ингээд сүүлийн хэдэн жил харахад ер нь эдийн засгийнхаа хөгжлийг харьяалтаа сум аймгийн бие даасан байдлыг харахад ойлгомжтой бид нар ерөөсөө юу хөгжүүлэх байхгүй бие даасан байдлыг ерөөсөө хөгжүүлэх орон нутгийн бие даасан байдлыг ярьж чадахгүй юм уу бас За бид тасан байдал ягаад ярьж чадахгүй гэдэг хамгийн том хүчин зүйл бол эдийн засгийн холбоот. Эдийн засгийн үед өөрөө өөрийгөө тэтгэх аваад явах хэмжээний биш газар хичнээн ч материалын үүлэр та нар шийдвэр гаргах хэрэгтэй шүү гэж хэлээд нэмэргүй. Тэгэхээр өөрт нь нөөц байх хэрэгтэй санхүүгийн нөөц. За энэ мэт өөрчлөлтүүдийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд тусгаж оруулж ирж өгсөн байна. За улсын хурлын өнгөрсөн 7 оны байдлаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг Улсын хурлаар хилцэх нь зүйтэй гэдгийг дэмжсэн. Ингээд өнгөрсөн 7 оны байдлаар улсын хурлын гишүүд тойрогт ажиллаж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаарх мэдээллийг тойргийнхаа сонгогчдод өгөхөөр явсан байна. За эх 7 хоногаас бол улсын хурал үргэлжлүүлэн хуралдаж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хилцүүлгийг үргэлжлүүлэн явуулна. За ажлын хэсгийн зүгээс хууль санаачлагч төсөл боловсруулагчдын зүгээс тусгаж орж ирсэн энэ нэмэлт өөрчлөлтийг хэрвээ улсын хурал хилцээд батлах юм бол дараах хэд хэдэн үр дүн гарна гэж ажлын хэсгийн зүгээс үзэж байна. За үүнд бол Засгийн газар тогтвортой ажиллах боломжтой болно. За улсын хурлын хариуцлагатай байдал нэмэгдэнэ. За төрийн эрх мэдэл хоорондын тэнцвэр хангагдана. За мөн улс төрийн намуудын тогтолцоон дээр ч гэсэн сайжирсан зүйлүүд гарч ирнэ гэдгийг тайлбарлаж байна. За ингээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал нэгэн удаа хугацаанд хилцэгдэх учраас бид үзэх шавханд тухай бүртгэн мэдээллийг хүргэж тавих болно.